Сайн байцгаана уу? Өнөөдөр хо бичлэгээр шинэ жилийн баярын ширээгээ чимж болохоор амтад бизээ хийсэн байгаа. Орцсонд маань 2 ширхэг өндөгний цагаан нийтдээ 80 грамм байгаа. 160 грамм сахар, цайны халбааны талаар лимоны шүүс орно. Орцоо тохируулахдаа хэдэн грамм өндөгний цагаан хийснээсээ шалтгаалаад сахараа нэг дахин нэмээд хийн. Жишээ нь би 80 грамм өндөгний цагаан хэрглэсэн болохоор 160 грамм сахар хийсэн байгаа. Мөн бүх орцчороо дор мэдээлэл хэсэг давхар оруулсан байгаа. Ороод үзээрэй. Эхлээд өндөгний цагаан дээр сахарыг хийж холиод плетгнийхаа бага хэм дээр халуун усны уранд сахараа уустал нь халаан ингэхдээ тасралтгүй сайн хутгаж өгнө. Өндгөө хийсэн савны маань суур буцалж байгаа усандаа дүрэгдэхэргүй зайтай байх ёстой. Би нэгээс өсвөрл халдаг плетгний 3 дахь хэм дээр нь халааж хайлуулсан байгаа. Сахараа бүрэн хайлаад ирэхээр нь хуруугаар ингэж ирмэж шалгаад үзэн сахарын ширхэг хуруунд мэдрэгдэхэргүй бүрэн уссан байх ёстой. Одоо савныхаа суурийг сайн арчиад зурмгаа нэг саманд хийгээд дээрэс нь лимоны шүүсээ хийгээд өтгөртөл нь миксерт нь би ийм суур миксер хэрглэсэн байгаа мэдээж цахилгаан гар миксер хэрглэж болно. Ингээд зурмаг маань бэлэн боллоо. Маш өтгөн иймэрхүү биеттэй болох ёстой. Одоо 2 хуваага тал хэсгийг нь ногоон өнгийн хүнсний будгаар өнгө оруулаад өгнө. Гэл юм уу хуурах хүнсний будаг хэрглээрэй. Ийм болсон зурмгаа одоо ийм хуршуу хэрглээд кремний утаа ногоон хүнсний будгаар ингээд баг зэрэг будаад зурмгаа дотор нь хийгээд өгнө. Цагаан өнгийн зурмагнда ийм хушуу хэрглэсэн байгаа. Одоо шарах шүгэний листнийхээ дөрвөн буланд нь зурмагнаасаа баг зэргийг шахаад шарах шүгэний цаасаа наагаад өгнө. Ингэснээр цаас маань хөдлөхгүй ажиллахад амар байдаг. Ингээд ногоон өнгөө гацуур модон хэлбэрт оруулаад жигэж шахаад өгнө. Ингэхдээ суур хэсэгтээ арай их шахаад дээшлэгтээ баг багаар дөрвөн удаа шахаж явуулна. Цагаан өнгийн зурмгаа засан хүн шиг харагдахаар мөн адил суура их шахаад дээшлэгтээ баг багаар 3 удаа шахаад өгнө. Ийм болохоор нь ийм чимэглэлээр гацуур модоо чимэглээд өгье. Одоо урьдчилж чалаасан шарах шүгэн дээр дороосон 100 градуст 2 цаг хатааж болгоно. 2 цагийн дараа ийм болсон байна. Одоо засан хүнээ хар улаан 2 өнгийн хүнсний будгаар ингээд зураад өгье. Ингээд маш амархан аргаар хийсэн амтад бисээ маань бэлэн боллоо. Сайхан баярлцгаагаарай. Амжилт төсөй. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.